Арам мэдрэг үзэгчдээ MSN-ийн усан мэдээллийн хөтөлбөрийн мигмар гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн тогтчонд анхаарлаа хандуулна. Хоггүй Сэвэрхэн Монгол аян жилийн хугацаанд үргэлжлэн Улаангийн сүмийн 5.1 дүүр багт зам засвийн ажил хийгдэж байна. Цагаанхын сүмд улсын төсвийн 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 250 хүний судалтаас соёлын төв баригдаж байна. Улсын аймгийн засгийн тамгийн газрын хөрөнгө оруулалт төвлөлийн болгох төлөвлөлтийн хэлтсийн дараа Батөрөөр ахлуулсан ажлын хэсэг 100% сүмд ажиллалаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Байгаль орчны аялал жуулчлалын яамнаас Цэвэрхэн наадцгийн аяныг амжилттай зохион байгуулсан бөгөөд үргэлжлүүлэн хоггүй Цэвэрхэн Монгол аяныг жилийн хугацаатаа зохион байгуулахаар боллоо. Аяны хүрээнд олон нийтэд хог хаягдлын тухай хуулийг бүс нутгийн хэмжээнд бүх шатнд сурталчилгаас гадна сар бүр аяны хүрээнд нэг ажлыг өрнүүлэх бөгөөд 8-р сард хогоо цэвэрлэх аяныг эхлүүлээд байна. Байгаль орчныг хамгаалах тухай хууль, хог хаягдлын тухай хууль, зөрчлийн тухай хууль, Монгол Улсын Засгийн газрын 2019 оны 6-р сарын 19-ний өдрийн хуралдааны 27-р тэмдэглэл, Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр, тогтвортой хөгжлийн боловсрол үндэсний хөтөлбөр зэрэг бодлогын баримт бичгүүдэд тусгасан заалтын хэрэгжилтийг хангах зорилгоор байгаль орчны аялал жуулчлалын яамнаас хандлагын өөрчлөлийн багц ажлын хүрээнд хоггүй Цэвэрхэн Монгол аяныг 2019 оны 8-р сарын 1-ээс 2020 оны 6-р сарын 1 хүртэл жилийн хугацаатаа зарлаа. 8-р сарын тухайд хого цэвэрлэ аяныг иргэн хувийн болон төрийн хэвшлийн аж ахуй нэгж байгууллага тусгай хамгаалтын захиргаа, сав газрын захиргаатын дунд зарлаад байна. За, хоггүй Цэвэрхэн Монгол аян маань жилийн хугацаатаа үргэлжлэх байгаа. Одоо энэ оны 8 сарын 1-ээс дараа оны 6 сарын 1-ний хүртэлх хугацаанд үргэлжлэх байгаа. Энэ аяны маань одоо гол зорилго гэх юм бол ерөөсөөр сар бүр тухайлсан сэдвийг бол чиглэл болгоод заагаад өгсөн байж байгаа. Аяныхаа үдирдэмжинд тусгаад өгсөн байж байгаа. Тэгээд тэр тухайлсан сэдвийнхээ хүрээнд бол ажлуудыг зохион байгуулж явуулж байна. Энэ 8 сарын хувьд бол хогоо цэвэрлэе гэсэн сэдвийн хүрээнд төрийн байгууллагууд хамгаалтын захиргаа, сав газрын захиргаад бол хамрагдчих үйл ажиллагаа явуулах байгаа. Энэ хүрээнд бас манайхаас байгууллагуудад бас чиглэл хөргүүлээд ажиллаж байна. За, хоггүй Цэвэрхэн Монгол аяныг маань одоо дүгнэх журам нь бол сар бүр дүгнэх байгаа. Ингэхдээ бол яг үхээр 21 аймгийг 5 бүс болгож хуваалсан. Улаанбаатарын бүс тусдаа Улаанбаатарын дүүргүүдийг бол нэг бүс болгоод авцсан байж байгаа. Ингээд сар бүрийн сүүлийн 7 өнөخت бол дүгнэн гарах байгаа. Тийм болохоор одоо алтан байгууллага яг нэгж ард иргэд одоо та бүхнийг энэ хоггүй Цэвэрхэн Монгол аянд маань нэгдэж хамтран ажиллахыг бас уриалж байна. Хоггүй Цэвэрхэн Монгол аяны хүрээнд 21 аймаг болон нийслэлийн 9 дүүргийг 6 бүс болгоно хуваасан бөгөөд бүсчилсэн шалгуур үзүүлэлтийн дагуу үр дүнгийн үнэлнийг шагнаж урамшуулах юм байна. Энэхүү аяны хог хаягдлын тухай хуулийг бүс нутгийн хэмжээнд бүх шатнд сурталчлах, хог хаягдлыг их үүсгүүрээр нь ангилах, урамшууллын шин системийг хэрэгжүүлж хэвшүүлэх зөрчилд хариуцлага тооцох, сар бүр тухайсан сэдвийн хүрээнд уралдаан зарлаж, олон нийтэд сурталчлан иргэн бүрийг эхтэлхийг хайрлах эх оронч сэтгэлгээтэй болох зорилготой жилийн хугацаанд үргэлжлэх аян юм а. Дараагийн мэдээ. 7-р сар гартнаар аймгийн хэмжээнд ихних нутгаар өсрөхөг бороо орсонтой холбоотойгоор Улаангомд сүм болон усын автозамуудад ихээхэн эвдрэлд ороод байсан юм. Тэгвэл Улаангом төгчлөлт үйлчлэгээ орон нутгийн төсөлт үйлдвэрийн газар эвдрэлд орсон замуудад засварын ажлыг хийж эхэлсэн бөгөөд өчигдөр Улаангом сүмийн 5.11-р багаас зам засварын ажлыг эхлүүллээ. 7-р сар гарснаар аймгийн хэмжээнд хур бороо их орсонтой холбоотойгоор улсын хэмжээний автозам болон Улаангом сүмийн автозамуудад ихээхэн эвдрэл бий болсон талаар иргэд манай телевизийн болж ийнэ өшгөө шүүд нэвтрүүлэгт холбогдож хэлж байсан юм. Тэгвэл өчигдрөөс эхлэн Улаангом төгчлөлт үйлчлэгээ орон нутгийн төсөлт үйлдвэрийн газар эвдэрсэн замуудад засварын ажлыг эхлүүллээ. Манай Улаангомын 5-р нутгийн дэвсгэр 11-р нутгийн дэвсгэр бол бидний хэл зааснаар барилга орооны дээд эхнээс наадмын талбай хүртэлх зам маань энэ зүний бороо болно. Хагарал үйлслээс олж нэлийг цоорхоо эвдрэл гэмтэлтэй болж машин техник явахад бол иргэд зорчих нэлийг хүндрэлтэй болсон байна. Тэгээ энэ хагархаа цоорхоог бол бид манай байгууллага бол битан зүүрмээр дүүргэлт хийж өгч байна. Тэгээд энэ маань нэгснэр бол бас ард иргэд бас техник эвдрэл гэмтэл багтаа зорчих нэгсэл үрдэл үүсэж байгаа юм аа. Манай байгууллага бол байгууллагын нөөц боломжийг ашиглан байгаа техникүүдээ ашиглаад битан зүүрмгийг зүүрмж тавьж
ковшороо зөөгөөд ингээд 10 хоногийн гэрэлтүүдээр 3 4 өдрийн хугацаанд ажиллаад 100 орчим хагархаа цорхоос энд бол нэг 10 орчим куб метр бетон зөөрмгий хийж дүүрхэлт хийж бэхжүүлж байна. Улаанбаатар төгсөлт үйлчлэгийн орон нутгийн төсөв төлбөрийн газар өчигдрөөс эхлэн өөрсдийн нөөц боломж, техник хэрэгслийн ашиглан барилгын хорооны дээд эхнээсээ наадмын талбай хүртэлх замыг засварлаж эхлээд байна. Бетон зүүрэгч болон нэг ковш 10 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг Улаанбаатар сумын 5 11-р багийн зам засварын ажлыг хийж гүйцэтгэж байна. Допингийн эсрэг үндэсний төвөөс үндэсних баяр наадмаар шүүгэрсэн 16 бүхөөс авсан допингийн шинжилгээний хариуг баяр наадмын зохион байгуулах хороонд хөргүүлсэн талаар бид өмнө нь мэдээлсэн. Дээрх шинжилгээний хариуг үндэсний их баяр наадмын хуулийн дагуу зохион байгуулах хороо зарлдаг уламжлалтай. Тэгвэл өнгөрсөн амралтын өдрүүдэд цахим сүлжээнд нөөг допинг хөдөлгөн өрнөж үндэсних баяр наадмаар шүүгэрсэн бүхчүүд өөрсдийн шинжилгээнийхээ хариуг олон нийтэд мэдэгдэж эхэлсэн. Хамгийн сүүлийн мэдээлэлээр дээрх хөдөлгөөнд шүүгийн 16 бүхөөс шинэ авраг оюун болдоос бусад нь нэгдэж өрөөсөн допинг илрээгүй хэмээн мэдэгдсэн. Харин өчигдөр үндэсних баяр наадмыг зохион байгуулах хорооны бүхэн салбар хорооноос допингийн шинжилгээний хариуттай холбоотой асуудлаар сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ. Тодорхойлбол бүхэн салбар хорооны дарга билгүүнд энэ жилийн баяр наадмаар 5 буюу түүнээс дээш давсан 16 бүхөөс допингийн шинжилгээ авсан. Допингийн шинжилгээний хариу үндэсний бүхэн салбар хорооны 8-р сарын 8-нд ирсэн бөгөөд 2 бүхөөс допингийн төрлийн бодис илэрсэн. Тухайлбал нэг бүхөөс нэг төрөл, нөгөө бүхөөс нь 4 төрлийн бодис илэрсэн. Сэргээшин шинжилгээний хариу бүхчүүдэд утсаар мэдэгдсэн бөгөөд допинг илэрсэн 2 бүхийн нэг нь энэ сарын 9-нд нөгөө нь өчигдөр ирж шинжилгээний хариутаагаа аль ёсоор танилцсан гэлээ. Дүрм журмын дагуу сэргээшин шинжилгээнд бүдэрсэн бүхчүүд А сорцын хариутаа санал нийлэхгүй бүлээн зөвшөөрөхгүй бол Б сорцын шинжилгээ өгөх хүсэлтээ 10 хоногийн дотор гаргах ёстой юм а. Харин дээрх 2 бүх өнөөдрийн байдлаар Б сорцын шинжилгээ өгөх хүсэлт хүргүүлээгүй байна. Үүнээс гадна баяр наадмыг зохион байгуулах хорооны бүхэн салбар хорооны зүгээс олон нийтийн зүгээс сэргээшин төрлийн бодис илэрсэн 2 бүхийн нэрийг зарлахыг шаардсан. Бид бүхчүүдийн нэрийг нуугаагүй дүрм заасны дагуу АСОРЦ-ийн хариуг шууд зарлах боломжгүй. Хэрв сэргээш илэрсэн бүхчүүд энэ сарын 19-ний дотор БСОРЦ-ийн шинжилгээ өгөх хүсэлт гаргаагүй, АСОРЦ-ийн шинжилгээний хариу хүлийн зөвшөөрсөн тохиолдолд нэрийн шууд зарлана. Харин дахин шинжилгээ өгөх хүсэлт гаргавал БСОРЦ-ийн шинжилгээний хариу гарсны дараа нэрийг нь аль ёсоор зарладаг гэсэн юм а. Ай тогтолтын тамирчдын олон улсын шинжлэгдсэн чансанд багтсан 6000 гаруй тамирчны дэлхийн авраг олон улсын их майстер мөнхшүр тэргүүлж байгаа талаар бид өмнө нь мэдээлсэн. Тэгвэл тус шахсаалтын эхний ардан байрт Монголын 4 тамирчин нь бичигдсэн байна. Тухайлбал шинжлэгдсэн чансааны 3 дугаарт ай тогтолтын спортын өсвөрийн дэлхийн авраг дэлхийн 10 дээд амжилтын эзэмшигч Лагм Дулам, 5 дугаар байрт мөнхшүрийн ихэр дүү дэлхийн авраг олон улсын их майстер Инхшүр, 6 дугаар байрт дэлхийн авраг 14 орны хилээр ирдэг Янжана бичигдэж байна. Дашин дуулахад өмнө нь ай тогтолтын тамирчдын дэлхийн чансааг алдар тамирчин Алекс Мүлин сүүлийн 3 жил тасралтгүй тэргүүлж байсан юм. Тэгвэл Алекс Мүлин энэ жил 9-р байрт бичигдсэн бөгөөд Монголын 4 тамирчин түүнийг гүйтсэн байна. Мөн ай тогтолтын спортын 28 жилийн түүхэнд чансааг анхудаа эмэгтэй тамирчин тэргүүлсэн нь Мөнхшүр болсон. Дүнчлэн Монгол улс дээрх чансааны эхний ардан байрт дан эмэгтэй тамирчин багтжээ. Сургуулийн насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд улсын хэмжээнд 10 гаруй мянга байна. Харин тэдний зориулсан тусгай сургууль 6 байдаг байна. Энэ нь багшлах боловсон хүчний тоо хангалтгүй байгаатай холбоотой гэж тайлбарлаж байгаа юм а. Тиймээс эх 9-р сараас эхлэн хэрэгжих ерөнхий боловсролын сургуульд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг тэгш хамруулах журмын хүрээнд ердийн сургуулийн багш нарыг хөрөнгө чадварын сургалтад хамруулж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ажиллах боломжийг бүрдүүлэх юм а. Өнгөрсөн 4-р сард гарсан засгийн газрын тогтоолд ердийн сургуулийн багш хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ажиллаж байгаа тохиолдолд нэмэгдэл урамшуулал олгохоор өссөн. Урамшуулал олгох журмыг ирэх 9-р сарын 1-ээс хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Бүгд найрамдах өмнөд Судан улсад явагдаж буй нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай инхийг сахиулах ажиллагаанд онцгой байдлын байгууллага төлөөлөн үүрэг гүйцэтгэж байгаа Хинти аймгийн онцгой байдлын газрын гал түмөр унтраах аврах 32 дугаар ангийн дуудлага хүлээн авагч ахлахахлагч Отгон Жаргал олон улсын маршийн тэмцээнд эмэгтэйчүүдийн төрөлд 3 цаг 1 минутын хамжилтаар тэргүүн барьц шалгарлаа.
Тус тэмцээний 1972 оноос хойш олон улсын инхийг сахиулагчдын дунд тасралтгүй зохион байгуулагдаж байгаа бөгөөд 40-45 химийн халуунд 10 кг ачаатай 25 км замыг туулдаг, тамирчдаас хурд хүч төсвөр хатуулжлыг шаарддаг байна. Энэ жилийн тэмцээнд дэлхийн 37,352 тамирчин оролцсон өрсөлдснөөс эмэгтэйчүүдийн төрөлд 28,157 тамирчин оролцжээ. Ахлахлах шатхан жаргал нь онцгой байдлын байгууллагаас бүгд баримтлах Судан улсад үүрэг гүйцэтгэж буй 3 дахь эмэгтэй юм аа. Монгол улсын зэвсэг хүчний 8 дугаар ээлжийн бий бүрэлдэхүүнд онцгой байдлын албанаас 28 нас бүр хаагч үүрэг гүйцэтгэж байна гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Монголын гэрэл зөрчигчдийн нэгдсэн холбоо үндэсний мэдээллийн онцгой агентлаг санаачлан засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг үндэсний брендийн бодлогын зөвлөл нийслэлийн засаг даргын тамгийн газрын дэмжлэгтэйгээр өнөөдрийн Монгол 2019 хөтөлбөрийг 2 дахь жилдээ хэрэгжүүлж байна. Төсөл хөтөлбөрийн нээлт өнөөдөр туушин зочид буудалд боллоо. Төсөлдөө гадаад дотоодын хэвлэл мэдээллийн гэрэл зөрчигчд хамрагдах бөгөөд 8 дуусарын 12-наас 21-ний өдрүүдэд Улаанбаатар хот, Төв аймаг, Хинтээ, Дорндын чиглэлд ажиллах юм а. Хөтөлбөрийн зорилго нь гадаад дотоодын хэвлэл мэдээллийн байгууллагын гэрэл зөрчигчдээр дамжуулан өнөө цагийн Монгол орныг олон улсад эергээр сурталчилан таниулах, гадны томоохон хэвлэл мэдээллийн агентлагуудын архив дэх Монгол улсын тухай түүхэн гэрэл зургийг шинжилгээд ихээх нь ач холбогдол өгч байгаа юм а. Өнгөрсөн жил буюу 2018 онд хэрэгжүүлсэн хөтөлбөрт Оросын албаны улсын ТАСС, РИА Новости, бүгд наримтлагтад улсын Синьхуа, CCTV, Японы Киото, Бурятийн Өвөр Монголын урд тас орны хэвлэл мэдээллийн 10, дотоодын хэвлэлийн 10 гэрэл зөрчин тус тус хамрагдаж, тайлент үзэсгэлэн 5 хоногийн турш олон нийтэд хүлэгсэн нь ихээхэн сайшил хөдсөн лээ. Энэ жилийн өнөөдрийн Монгол 2019 хөтөлбөрт Оросын албан улс, бүгд наримтлагтад улс, Япон, бүгд наримтлагт Солонгос улс, Турк, Монголын 20 гаруй гэрэл зөрчин хамрагдаж байна. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын урлаг чиним самбуу аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилцээний дарга Батөрөлтөр ахлуулсан ажлын хоёр хэсэг Ус аймгийн 18 сумд Усын болон Орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар баригдаж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлын явцтай танилцлаа. Аймгийн засаг даргын урлагч Ним Самбуугаар ахлуулсан ажлын хэсэг Цагаархан суманд улсын болон орон нутгийн төсвөөр баригдаж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлын явцтай танилцж үүрэг чиглэлөгч ажиллаа. Цагаархан суманд 2019 онд 4 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдэж байгаа бөгөөд улсын төсвийн 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 250 хүний суудалтаа соёлын төвийн барилга баригдаж байна. Барилгын ажлыг Төрлөхит компани гүйцэтгэж байгаа бөгөөд ажлын гүйцэтгэл 60% 11-р сард багтаан улсын комисс хүлээлг нөхөр ажиллаж байна. Мөн улсын төсвийн 1 тэрбум төгрөгийн өртөг бүхий сумын төвийн тогтцолд зам засварын ажил хийгдэж байна. 2019 он Цагаархан суманд 4 тэрбум гаруй төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийж байгаа. За юунд болохоор манай соёлын төв шинээр баригдаж байна. 2 тэрбум төгрөгөөр. За эрүүл мэндийн төвийн өргөтгөл тэрбум төгрөгөөр одоо баригдах тендер нь зарлагдаж байна. 8 сарын 16-нд тендер нээгдэнэ. За мөн сумын тогтцолтын тэрбум төгрөгөөр зам одоо засварын ажил явагдаж байна. Компаниуд нь бол ажиллаа тус тустай гүйцэтгэж байна. Манай сумын аймгийн засгийн орлогчаар ахлуулсан ажлын хэсэг ирээд манай бүтээн байгуулалтын ажилтаа танилцаад тодорхой үүрэг даалгавар чиглэл өгөөд явж байна. Энэ компаниуд нь бол одоо энэ аймгаас ирсэн өдөрчлөгүүдийн үүрэг чиглэлээр бол ажлын үүргээ гүйцэтгэнэ гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээд сум орон нутгийн хөдөлмөрчд за тэр бид бол бас энэ дээр хараа хяналтаа сайн тавьж төрийн одоо мөнгөөр хийгдэж байгаа ажлуудыг чанартай хийлгэхийн төлөө бол бас бидний хүсэлтэнэ гэж ойлгож байна. За Ус аймгийн Цагаархан сумын 250 хүний суудлаа соёлын төвийн барилгыг Төрлөхт компани улсын төсвийн өртөгтө барьж гүйцэтгэж байгаамаа. Манайх 10 сарын 1-нд ажил эхэлсэн. Сүүрийн ажлаа хийгээл 3 сарын 25-нд эхлээд судталтын ажил гүйцэтгээд төр одоо хоёр талын байдлаар зургийн автор манай судалтаас олож хөлдөлтийн байдлаар төр зогссон. Тэгээд 7 сарын 1-ээс ажилд эхлээд одоо эрчимтэй явагдаж байна. 40 хүний бүрэлдэхүүнтэй, Мужааны баг нэг 10 хүний бүрэлдэхүүнтэй явагдаж байна. Армотрын баг 20-д хүн, тэгээд туслагуудаа 40 хүний бүрэлдэхүүнтэй ингээд ажиллаа явагдаж байна. Ерөнхийдөө 11 сарын 1-нд хөлөөлөгч өгөх бодолтой байгаа. Материал таталт нэг 90% та, ажлын гүйцэтгэл нэг 60% та явагдаж байна.
Аймгийн засаг даргын таван газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилцээний дарга Батөрөлтөр ахлуулсан ажлын хэсэг Зүү хангаас суманд ажиллаа. Энэ үеэр улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр гүйцэтгэж буй хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлын явцтай танилцсан. Хяналт шалгалт хийж барилга өгсрэлтийн ажлыг цаг хугацаанд нь чанартайгаар хийж гүйцэтгэх өөрөг чиглэл өгч ажиллаа. Зүү хангаас суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шинээр нутгийн удирдлагын ордны барилгын ажлыг 1 тэрбум 50 сая төгрөгөөр Баянбаатар хайрхан компани гүйцэтгэж барилгын ажил 80-90% үргэлжлэж байна. Мөн цэцэрлэгийн барилгын их засварын ажлыг 350 сая төгрөгөөр Sky Iron компани гүйцэтгэж барилгын ажил 40% үргэлжлэж байна. Мөн тус суманд их гүн construction компани спорт заалны барилгын ажлыг 800 сая төгрөгөөр гүйцэтгэхээр материалын татан авалтыг хийгээд байна. За манай Баянбаатар хайрхан компани 2019 онд Самгийн зүүн хагас манд нутгийн удирдлагын ордны барилгын тендерт оролцож тендер шалгараад 2019 оны 10 сард ажиллаа гэж 11 сарын 15-нд ажлын гүйцэтгэл 50% төргээд температурын хатан температур барилгын 14 метагоо ажиллагаа гаргасан байгаа. Тэгээд энэ ондоо 2019 онд 5 сард ажиллаа эхлээд одоо ажлын гүйцэтгэл 90% тавьж байна. Аа манай барилгын нийт санхүүжилт нь болохоор 1 тэрбум 50 сая төгрөг. Манай завсан санхүүжилт нь 550 сая төгрөг байгаа. Одоо барилгын явцын хувьд бол гадна басаад 90% тавьчихжээ. Тэргийн ажил бас 90% тавьчихжээ. Давтамжтай ажил хийсэн байгаа. Тэгээд гадна дагчалтаа хийгээд үндсэндээ ажил дуусгах юм аа. Гэрээний хугацаа бол 2019 оны 10 сарын 2-нд төлөвлөгч хэвээр байгаа. Тэгээд бидний төлөвлөж ажиллаж байгаагаар бол 2019 оны 9 сард ажилтнд өгөхөөр одоо зааж ажиллаж байна. Зүүн хангас сумын нутгийн удирдлагын ордны барилгын ажил 90% үргэлжлэж байгаа бөгөөд Баянбаатар хайрхан компани 9-р сард хүлээл гэж өгөх төлөвлөгөөтэй ажиллаж байна.